Улсын баруун турууны гурил тэжээл аж ахуй ховдын Эрдэнэргийн услаатай ногоо нурын тэжээл аж За баруун бүсийн тариаланчдын зөвлөгөөнд би захимаар оролцсон. За ер нь бол улсын төсөв дээр одоо улсын баруун туруунд элеваторын асуудал шийдэгдэж байгаа. За хувийн аж ахуйн нэгжүүд баруун бүсэд ер нь гурилын үйлдвэр хэрэгдэж байгаа. Тэр Эрдэнэ-Бүрэнгийн услаатай газар тариалангийн 500 гагийн асуудал дээр Азийн хөгжлийн банкнд бас санал тавьсан. Одоогоор зөвшөөрөл нь харамсалтай нэрийг байгаа. За таны хэлж байгаа тэр байшин барилгын худалдаатай, дуудлага худалдаатай холбоотой асуудал бол манай яамны биш. Шадар сайд улсын онцгой комиссийн зүгээс гарсан шийдвэр гэдгийг манай хэд сая танилцуулж байна. Тэгэхээр тэр хүрээнд та асуудлаа тавих нь зүйтэй байх. Бидний хувьд бол цаашдаа Евразийн хэлцээртэй холбоотой баруун бүс бол ийшээгээ гарцтай маш том бололцоотой ийм бүс болох учраас баруун бүсийн газар тариалангийн хөгжлийн техник эдийн засгийн үндэслэл зураглал гаргах энэ ажил руу бас орж байгаа. Төсөв мөнгө нь бас тодорхой хэмжээнд тавь. За тэр тэжээл аж ахуйн байр дээр ч уг нь хувьчилж авсан байгууллага нь ажиллахгүй байсаар байгаа дөр байгууллага нөхцөл цааш тэр нь тэжээл аж ахуй байгууллага нөхцөл байгаа л да.